За, ингээд өнөөдрийн бэлтгэл дээр манай Дархан аварга найз маань Монгол улсын хүчит зан Бат-Өлзий. За, тэгээд бусад мөхчүүдийн хамт ирж бас сайхан бэлтгэлээ хийлээ. Өнөөдөр хорооны бэлтгэл бас ингээд сайхан явагдаж байна. За, Сидар Сити хотгоныхан маань бас өглөө 6 цагаас за мөн одоо 22 цагийн хооронд ирж сайхан бэлтгэл сургуулилтаа хийж байна. За, энэ гурван толгойтын шинэ төхөөрөмж байна. За, хүмүүс ч бас ингээд нэлээд теннис тоглолоо. Нэлээд сайхан сэрээд ирэхээр ингээд бичиж байна. За, тэгээ манайхан сайхан чөлөө цагаараа хотгоныхоо энэ фитнес ирж сайхан хичээллээрэй. Гантелнүүд бол ерөнхийдөө хангалттай байгаа. Бүх төрлийн. За, манай Басгуу бас ирсэн. Бэлтгэл хийж байна. За, лүүдээ удахгүй тэмцээнд нь амжилт хүсье. За, баярлалаа. За, ингээд өнөөдрийн бэлтгэл сургууль сайхан явагдаж байна. За, шахалтыг бол ерөнхийдөө хоёр газар хийж байгаа. За, энд бол арай power lifting-ийн маягийн ийм төхөөрөмжтэй. За, энд бол манай тонохигч нар ингээд хийгээд явчихна. За, иймэрхүү байдалтай байна. За, тэгээд Сидар Сити хотгоныхныгоо бас чөлөө цагаараа сайхан хотгоныхоо фитнес дээр хичээллээрэй гэж уриалъя.